Хөтөлбөр эрүүл мэндийн багц мэдээлэлээр үргэлжилж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлснээр өнөө өглөөний 8 цагийн байдлаар коронавирусын халдвар дэлхийн 25 улсад нийт 40,550 тохиолдол бүртгэжээ. Сүүлийн 5 хоногийн хугацаанд коронавирусын батлагдсан тохиолдлын тоо тогтворчсон боловч сэжигтэй тохиолдол болон тэдгээрийн хавдлуудын тоо ихссэн байна. Мөн Монгол улсад өнөөдрийн байдлаар коронавирусын батлагдсан тохиолдол бүртгэдэггүй ч өндөр эрсдэлтэй орны тоонд орж байгаа тул иргэдийг сонор сэрэмжтэй байхыг анхаарууллаа. Өмнөгов аймгийн Гашуу Сухат Момттой хил залгай 120 км-ийн цаана байрлах Халиун гэдэг газарт шинэ коронавирусын 2 тохиолдол бүртгэгдсэн байна. Тиймээс хил орчмын хяналтаа уламж хангах шаардлага тулгарч байна. Коронавирусын 2 лабораторид батлагдсан тохиолдол одоо бас онцлогдсон. За энэтэй холбоотойгоор мэрэгжлийн хяналт онцгой байдал ерөнхий газар эрүүл мэндийн байгууллагууд бол бэлэн байдал ажилт цэнд бас эмнэлгийн одоо бэлэн байдал тусламж үйлчилгээнийхээ хангалтыг одоо хийж ингэж хагас бүтэн сайн аргал ажилласан байгаа. Энэ өвчлөлийн маань үйл явц бол өдрөөс өдөрт өөрчлөгдөж байна. Эхний үед бол та бүхэн мэдж байгаа зөвхөн одоо хавдл ахын зам гэсэн, дараа нь агаар төслийн зам болсон. Одоо магадгүй тэр нууц үеийнхээ хугацаанд нэн тэгчээс ч юм уу одоо би халддаг ийм одоо тохиолдлууд бас гарч эхлээд байна. Нас баралт буурахгүй нийт 910 нас баралт бүртгэгдээд байна. Зөвхөн хятад улсад гэхэд өнөөдрийн байдлаар 6492 хүнд өвчтөн байна. 7,000 хүнд хийсэн судалгаанаас харахад нас ахих тусам нас баралтын хувь нь бол нэмэгдэж байна. Тэгээ хамгийн өндөр хувь нь бол 80-аас дээш насны бүлэгт байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээлснээр өнгөрсөн амралтын өдрүүдэд коронавирусын сэжигтэй 3 тохиолдол бүртгэгдэж тусгаарлсан байна. Тухайлбал өнгөрсөн Бямгарагт Сөүл Улаанбаатарын онгоцоор ирсэн Өвөрхангай аймгийн нэгдсэн эмнэлэгт тусгаарлагдсан өчигдөр халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлагдсан иргэдээс авсан наривчлсан шинжилгээний хариу бүгд зөрөг гарчээ. Зарим нь бол байхгүйгээд хэлжүүл ойлгомжтой гэдэг байгаа шүү дээ, тэ? Байхгүй. Лабораторор байхгүй гарсан. Эн дээр бол Э хүрээний H3 N2 вирус илэрсэн байгаа. Амны хаалтаа иргэд гудамж талбай дийл задгаа хаяхгүй байхыг мэрэгжилтнүүд сануллаа. Энэ нь аюултай хог хаягдал тооцогддог байна. Учир нь ямар ч халдвар төвчөнтэй хүн амны хаалт зүүж ил задгаа хийсник хэлж мэдэхгүй. Тиймээс хэрэглэсэн амны хаалтыг энгийн хог хаягдалтай холихгүйгээр тусад нь уутанд савлаж хаях шаардлагатай байна. Зөрчлийн тухай хуулиараа за гадаа хил задгаа бийцж байгаа байт юм шүүс нусаа хайж байгаа хог хаяглаа хайж байгаа шатааж байгаа энэ бүх байдал дээр бол мэдээ цагдаагийн байгууллага мэрэгжлийн хяналтын байгууллага бол тодорхой арга хэмжээнүүдийг бол тооцож ажиллана гэдэг хэлмээр байна. Засгийн газрын нөөц хөрөнгнөөс 4.2 тэрбум төгрөгөөр эрүүл мэндийн байгууллагуудад нэн шаардлагатай тоног төхөөрөмж хувийн хамгаалалт хэрэгсэл нэг удаагийн хэрэгслүүдийг авахар болсон. Эдгээрийг худалдан авах гэрээг хийж энэ 7 өнөخت нийлүүлж дуусгахаар ажиллаж байгаа юм байна. Мөн Ази хөгжлийн банкнаас нийлүүлэгдэх 4.2 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийн сүүлийн хийг 2-р сарын 25 гэхэд нийлүүлж дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гар утсаа арчиж